үзэж шинжилгээ хийж байна. Ер нь хүн амын өсөлтөнд нөлөөлдөг үндсэн 3 хүчин зүйл байдаг л да. Нэгдүгээр төрөлт, хоёрдугаар насваралт, гуравдугаар шилжилт хөдөлгөөн. Шилжилт хөдөлгөөндөө гадаадтай шилжилт хөдөлгөөн. Монгол улсын хэмжээнд насваралтын түвшин бол харьцангуй бас төвшөндөө явж байгаа. Айхтар савлж байгаа зүйл алга байна. За төрөлт бол маш буурч. 2023 оны жилээцээр төрөлтийн хувь, хүн амын өсөлтийн хувь 1.4% байсан. Нэг жилийн дотор буюу 24 оны жилээцийн байдлаар 1.1 болж 0.3 пунктээр нэг жилийн дотор буурч байгаа гэдэг бол огцон бууралт. Тэгэхээр бид нар хүн амын өсөлтийг хангахад нэгдүгээр төрөлтөд анхаарах хэрэгтэй байна. За хоёрдугаарт шилжилт хөдөлгөөний асуудал. Гадаад руу ажиллах хүч ихээр гарснаас болж 1990-с 2005 оныг салбарын яам бол тодорхойлж хэлдэг л дээ. Хүн амын өсөлтөд цонх жилүүд байсан гэж. Энэ үед чинь нөгөө гадаад паспорттой болоод бараг бүгд Солонгос руу харлаж ажиллаж байлаа шүү дээ. Энэ үед гадаадын шилжилт хөдөлгөөн гадаад руу явсан шилжилт хөдөлгөөний улмаас 300 мянган төрөлтийг бид алдчихъя гэдэг ийм статистикийг ярьж байгаа. Өөрөөр хэлбэл тухайн үед төрөх боломжтой байсан тэр 300 мянган иргэн өнөөдөр 25-30 насны ажиллах хүч. Энэ улс орныхоо эдийн засагт татвартан нийгмийн даатгалын бодлогоор улс орны эдийн засагт хэрэглээгээ өсгөж явах ёстой. Энэ хүн ам зүйн өсөлтөө бид нар алдчихжээ. За тэгвэл яг ийм төвшин рүү эргээд бид нар уналт руу орох гэдэг. Тэгэхээр энэ үр дүн хизээ гарах уу гэхээр дахиад 25-30 жилийн дараа гарах нь шүү дээ. Энэ цаг үед л бид нар хүн амын өсөлтийг, төрөлтийг дэмжсэн бодлогыг барьж дөрвтэй үр дүн гаргахгүй бол хүн амын өсөлтийг өсөлтийн хурд буурч байгаа энэ цаг хугацааг алдсан цаг хугацааг нөхөн гэдэг бол асар хүнд. Бид нар хэдэн тэрбумаар зарцуулаад ч нөхөх боломж байхгүй. Тийм учраас энэ төрөлтийн бууралтыг огцом алдчихаг байгаа дээрээ тодорхой бодлогын шийдлүүд гаргах шаардлага байна гэж үзэж байгаа. Яагаад хүн ам олон байх ёстой юм бэ? Нэгдүгээр энэ улс үндэстний тусгаар тогтнолын асуудал. Тэр тусмаа манай Монгол улс шиг энэ хоёр том гүрний дунд 3.5 саяулаад бид нар ч байна шүү дээ. Урд хөрш маань 1.4 тэрбум хүнд, хойд хөрш 130 орчим сая хүнд. Тэгэхээр энэ дунд бид нар 3.5 саяулахна хүн амын өсөлтийн бодлого алдчих юм бол Монгол улсын тусгаар тогтнолын үндэсний аюулгүй байдлын хэмжээний асуудал болж өөрөх байхгүй. Тийм болохоор хүн амын өсөлтийн асуудлыг урт хугацаанд харж төлөвлөж өнөө маргаашийн эдийн засгийн үр дагавраас илүү 20-25 жилийн дараа бидний эдийн засагт ямар үр дагавар үүсэх вэ гэдгээ тооцоолж бодлого гаргах ёстой л гэж үзэж байгаа. Зөвхөн 500 мянган төгрөг олгох гэдэг бол юу гэдгийг 500 мянгаыг олгоод цалинтай ээжийн мөнгийг нэмснээрээ хүн амын өсөлт тусчихна гэж байгаа зүйл биш. Нэг алхам л энэ. Маш олон арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх ёстой. Эхний гаргаж тавьж байгаа зарчмын санал 500 мянга болох ёстой. Дараагийн асуудлууд дахиад тавина. Ер нь бол үндэсний аюулгүй байдлын хэмжээнд авч үзэж бид энэ Монгол улсын их хурлаар баталж байгаа хууль эрх зүйн орчин бүрт хүн амын өсөлтийг дэмжсэн, хүн амын амжиргааг сайжруулахад дэмжсэн энэ хууль эрх зүйн үндсэн концепцийн агуулгыг бас хангаж явж их ийм зайлшгүй шаардлага байна гэж харж байгаа. Сая орчим ээж амарч шинээр хүүхдүүд төрдөг. Тэгэхээр 500 мянгаар нэмэх тэр хэдийн хэмжээний төсөв барах цагаар байх юм. Хоёрдугаар тийм гэрэл нэгэн хамгаалал хөтөлбөрийн сайдын хэрэгж байгаа мэдээллийг та харин харж сэтгэл хөдлөлөөр хандаж болохгүй. 500 мянга болох боломжгүй гэдэг ч юм уу ийм хэвлэлийн байр суурь, салбарын байр суурийг эдийн засгийн зүйлүүд хэлж штэ. Энэ дээр нэмэр судалгаа юм хийсэн. Тэгвэл анхны танил зүгээр санаачлагад ингэж явж байна уу? За нэгдүгээр би сэтгэл хөдлөх багтаа бол тэ. Хоёр тэгвэл сая орчим хүн төрж байгаа гэдэг мэдээлэл бол буруу шүү. Тэ. Статистик үзүүлэлтээр аваад үзэхээр 2023 онд бол төрөлт нэг 67 мянга байсан жил тэ. 67 мянган шинэ хүүхэд мэндэлжсэн. 2024 онд 58,600 болж буурсан. За бид нар хүн амын өсөлтийн бодлогыг дэмжиж ирэхээр жилдээ дунджаар нэг 70 мянган хүүхэд шинээр мэндэлнэ гэдэг тооцох юм бол за хэдүүлээ математик аргачлалаар тооцвол сард 500 мянган төгрөг. Нэг нас хүртэл нь 500 мянган төгрөгийн дэмжлэг үзүүл урамшуул болгоё л гэдэг. Тэгэхээр энэ гарах зардал бол нийтдээ 470 мянган хүүхдээр тооцоход 420 орчим тэрбум төгрөг. Тий. За өнөөдрийн зарцуулж байгаа 120 тэрбум төгрөг байгаа. За 300 тэрбумын их усүрийн шаардлагатай болно. Мэдээж улсын төсөв 2025 оны улсын төсвийг бид хилцээд баталчихсан. Засгийн газар төсөв оруулж ирээд за энд бол энэ асуудал тусгагдаагүй. Улсын хурлын гишүүд төсөв баталчихсан энэ цаг хугацаанд 25 оны төсөв дээр ярих нь бол бас зохимжгүй. Тийм учраас миний барьж байгаа байр суурь бол 26 оны төсөв дээр энэ асуудлыг тусгаж саналаа оруулъя л гэж байна.
Яг энэ цалинтай ээж хөтөлбөрийг за тэгээд нөгөө ер нь төрөлтийг бодлогоор дэмжсэн л одоо засгийн газрын дотор шүү дээ. Ихэр хүүхдийн тэтгэмжийн асуудал, цалинтай ээжийн хөтөлбөрийн асуудал, хүүхдийн мөнгөний асуудал гэдэг. Энэ асуудлууд бол одоо 18 оны 1 сарын 1-ээс эхлээд хэрэгжээд явж байгаа хөтөлбөр шүү дээ. Тэгэхээр би энэ хөтөлбөрийг бол байх ёстой гэж дэмждэг байх ёстой. Олон улсын хэмжээнд олон одоо арга механизмаар төрөлтийг дэмжиж байгаагийн нэг жишээ бол ерөөсөө л энэ. Энэ их усүрийг хаанаас гаргах вэ гэдэг дээр л асуудал гарч ярьж байгаа шүү. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны барьж байгаа өөрийн бодлого бол ер нь халамжийн бодлогыг энэ нийгмийн хамгаалал халамжийн бодлогоор нь ялгая, салгая. Өнөөдөр хүүхдийн мөнгө жишээлбэл 2.6 их нийт төгрөгийн халамжийн сангийн 1.6 их нийтийн хүүхдийн мөнгө эзэлж байна. Гэтэл энэ халамжийн дөнгөсгöd байна гэж ярьж байгаа. Тэгэхээр бид нэр юу нь халамжийн бодлого байх юм? Юу нь хамгааллын бодлого байх юм? Энийг ялгаж салгаад хамгааллынхаа асуудлыг тусна авч үзэх нь зүйтэй. Халамжийн харин одоо тоо нэмэгдэж байгаа, халамж авч байгаа хүний тоо нэмэгдэж байгаа асуудал дээр бол яамаа гарч байгаа гэж найдаж байна. Тэгэхээр энэ асуудлыг бууруулах чиглэл, илүү хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэл рүүгээ уяхын зүйтэй. Нийгмийн хамгааллын бодлогыг бол бид нар тооцох ёстой. Тэр тусмаа ялангуяа нийгмийн хамгааллын бодлогыг эренбэлж алийн төрүүлж явуулах ёстой юм бэ гэдэгт хүртэл бид нар үнэлгээ хийх ёстой. Өнөөдрийн нэг төгрөг зарцуулж байгаа нэг төгрөг, магадгүй хүн амын өсөлтийг дэмжихийн төлөө зарцуулж байгаа нэг төгрөг 20 жилийн дараа, 30 жилийн дараа ямар үр өгүүлж өгөх юм бэ гэдгийг тооцох ёстой. Эндээс би эдийн засгийн хүний хувьд нэг Монгол хүний бүтээмжийг тооцож бид нар гаргах ёстой гэж бодож байгаа. Ийм статистик тооцоо судалгаа манад байдгүй мэн лээ. Би энэ ажлын хэсгийг халж байгаа хүний хувьд бас үндэсний статистикийн хороотой нэлээд хамтарч ажиллаж тодорхой мэдээллүүдийг авч байна. Судалгааны өрөөлгүүдийн хийсэн судалгаа, өмнө нь хийсэн бэлэн судалгаануудыг татаж авч танилцж байна. Монгол хүн төрөөд насан эцэслэх хүртлээр энэ цаг хугацаанд ямар хэмжээний баялаг бүтээж байгаа. Улс орондоо ямар хэмжээний татвар төлдөг. Дундаж амьдралтай, дундаж орлоготой амьдрахад ямар хэмжээний эдийн засгийн эргэлтийг бий болгож, эдийн засгт өрөөгөж оруулдаг юм бэ гэдгийг бид нар тооцох ёстой. Тэгжээч энэ хүн ам зүйн бодлого дээр улс ортой шинжилгээний үндэстэй хандах ёстой юм. Төсөвтөр 300 тэрбумын асуудлыг олё гэвэл би зүгээр азал жишээ хэлье. 25 оны төсөвтөрч би бас батлах явцад энэ саналаа хэлж ирсэн. Олон жилийн туршид одоо ингээ үргэлжлээд байдаг, дуустдаггүй нэг юм хөрөнгө оруулалтын ажлууд байдаг. Орон нутагт хийгддэг. За одоо бол бусчилсан хөгжлийн хүрээнд харьцангуй бас энэ жилийн төсөвтөр бол тийм ахтар одоо юу гэдгийг бүтээн байгуулалтын ажлууд тавьдаг. Өмнө нь олон жилийн өмнө эхэлчихсэн. Дуусах хугацаанд дуустдаггүй. Хэдэн жилээр үргэлжилдэг. 10 жил явж байгаа төсөл хүртэл байна. Тэгэл үнэн нэмэгдээл орж ирдэг. Төсөв төртгөн нөсөөл идэг нэмэгдээлээд. Энийг улсын төсөв батлахтаа бол шилжиж байгаа ажил бид нэр мэдэхгүй гэл тэр чигт нь л оруулж байгаа шүү дээ. Өмнөх одоо хугацааны аудитын дүгнэлт гараад 90 гаруй тэрбум төгрөгийн одоо үнэлэлгүй өсөлт байна гэдэг тооцоогч гарч ирсэн юм л. Сүүлийн энэ өсөлтүүд орж ирж байгаа өсөлтүүд төр бол одоо аудитын дүгнэлт гараагүй өсчихсэн өсөлтүүдийг л бид нар төсөв тусгаал явж байгаа байхгүй. Тийм учраас энэ асуудалтай бол хяналтаа илүү сайжруулах ёстой. Төсвийн аль хэсэгт биднэрт хямралт гарах боломж байна гэдгийг тооцоо судалгаатай харах ёстой. Тэгэхэд бол бид нар 300 тэрбум төгрөгийг гарах хэмжээний боломж бий гэж харж байгаа. Зөвхөн мөнгөний тэтгэмжээр авч үзэхгүй байгаа. Магадгүй 500 мянгаар гэд ярихаар энэ нэлээд тийм асуудал болгоод хараад байж магадгүй. Нөгөө талдаа бид нар олон эрх зүйн зохицуултуудаар дэмжих ёстой. Ажил хөдөлмөр эрхлэх боломжоор нь хангах ёстой. Ипотек орон сууцны дэмжлэгээр нь хангах ёстой. Нийгмийн даатгал татварын хуулинд бодлохоор дэмжих ёстой. Гэт олон энэ зохицуултуудыг бас тусгах талаар ажлын хэсгийнхаа хүрээнд сан санаачилгаа гаргаж цаашдаа ажиллана. Бид нар энийг одоо халамжийн бодлого гэж ойлгочихсон ингээд өнөөдөр хүртэл явдаг шүү дээ. Ингээд цалинтай ээжийн хөгжил 50 мянга өдрийг хаамж хүрдгээр халамжийн улс төрийн сонгуулийн оноо авах гэсэн бодлого бич. Гэтэл одоо энийг цаанаас нь улс төр гараад ирэх юм бишээстэй гэж нэг талаас нь харж. Нөгөө талаас нь энэ намынхны бүлгийн нэг дэмжиж байгаа юм уу? Сайд нь зөрүүтийн мэдээлэл хийгээд хэлнэ шүү дээ. Энэ асуудлыг бол одоо ажлын хэсгийн би улсын хурлын даргын 68 дугаар захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг улсын хурлын зөвлөсч гисэн бас энэ хүн ам зүйн асуудал хүн амын өсөлтийн асуудал анхаарахгүй болохгүй болчихжээ гэдэг үднэс энэ ажлын хэсгийг улсын хурлын дарга бас байгуулсан. За ажлын хэсгийн хуралдааны үеэр хэвлэл мэдээллийн байгууллагуудад өгсөн мэдээллүүд дээр яг ийм бодлого барьж байгаа гэдгийг хэлсэн. Харин ч энэ халамжийн гэж манайхан ойлгоод байдаг. Магадгүй энэ мөнгө төрөхтэй холбоотой асуудлуудыг сонгуулийн цикл эхлэхээс өмнө бид нэр ярьж явах хэрэгтэй. Сонгуулийн цаг хугацаа ойртоод ирэхээр л улс төр болгоо явчихдаг. Тийм учраас бодлого тогтвортой байх хэрэгтэй. Ямар нэгэн улс төрийн шийдвэрээс зүйл хамаарч одоо бодлого бол тогтвортой явж явах хэрэгтэй. Гэхдээ энэ үе шаттайгаар шийдвэрлэх асуудал зөвхөн нэг жилийн хүрээнд гэдэг юм уу? Нэг бүрийн эрхийн хураанд ярих асуудал биш. Тэгээ хүн амын өсөлтийг хангая гэвэл чинь урт хугацааны тогтвортой бодлого бидэрт шаардлагатай л да. За бүлэг дээр энэ асуудлыг би танилцуулаагүй байна.
ажлын хэсгийн нэгдсэн дүнд өгүүлэлт гарахаар танилцуулагдана. 26 оны төсөв дээр өргөн барих учраас мэдээж намын бүлгээр хилцтаар. Баярлалаа.